ажил хариуцсан юм уу? Тийм байна. За, Таны ажил сайн. тавлаг байна. За, ажил шалгаж явна. Аа. Тий. Шалгалт нь бэлэн. Бэлэн үү? Бэлэн. За, сайн байна. Би харин одоо 9 цаг болж байна. Бүгд буугаад хаяа явчихж гэнэ үү гэж бодлоо. Ер нь хэлэхгүйгээр ер нь Цагнараа шахаа бид ил чи одоо ер нь ингээд асаат мусаат апарсан бид чи ороо ерөнхийдөө 24 мөр 36 мөргөө явж байгаа шүү тэгэл ёстой шүү дээ. дээ. Дандаа шахаа. Тэгжээж амжихгүй бол амжихгүй. Тэгжээж амжихгүй бол одоо цаг маш бага болчихсон. Харин тий. Одоо баяр За, одоо маргааш өргөн чөлөөний асфальтыг авах гэж байна уу? Тэгээ одоо цацгаа цацаад нэрээ цацлаг ороод ирч одоо өглөө энэ голоо өгөх асуулт. Тэгээд дуусч байна уу? Ер нь асфальт Өглөө тэгээд дууссан. Тэгээ одоо ерөнхийдөө араараа тойроод явган зам болно. Ногоон бүсийн асфальтууд дууссан. Ногоон бүсийн асфальт одоо тэр 4002 асрын дунд жоохон яваа. Дунд нь нэг. Тий, тэд тийшээ нэг 12 метр. За, энэ бол ногооноос цэнхэр бүс рүү орох юу вэ, тийм ээ? Тий. А энэ уртлын 4000 ногоон бүсийн асфальт болохоор өглөө 5 цагт авч ирж байна. Маргааш өглөө. Тэгээд үндсэндээ ногоон бүс Ногоон бүс дуусч байна. Гурван үзчих. Хэдэн ачаа? Өнөөдөр нийтдээ 6 машин байсан. 6 машин. За, 8 уртлаа. хэзээ гарав зам уу? Өчигдөр орой. Орой гараад өнөөдөртөө өдөр үү? Зөндөө яваад. Яг юу очиж ирэв? Дандаа ийм барилгын ийм За, манай кофений дотоод тавьчихсан. За, 8 цаг хүртэл буулгана гэдээ бас жоохон. Тэгээ тэгээд ажлаа сонгосон юм. Ялан болсон гэдэг. Бас техник юм уу? За, дотор тал Ороогүй. Ороогүй нөө. Тий. Ирчээл энтхийн мэдээлэл аваад. Аа яг манай яг компаниг хариуцж байгаа бид манаас одоо барыг байна. За. Манай нөгөө гадныхаа басаад нэг хэлж араам өгсөрч байна тийм үү? Тий. Гадныхын басаадны араамыг бид өгсөлтэй. Одоо өсөлтөө дуусчих юм. Ер нь бичиж одоо регистр security бол юу нь бол арай хэсэг байна. За. Одоо л энэ дээр тэгээд хавтангаа бариад тогтоогоо явуулчихна тий. Тий. Манай одоо тэргээр одоо Эхнээсээ тогтоогоо явуулсан. Тогтоогоо явуулсан. Одоо удахгүй худалдаа хийсүүд манай ажил ерөөдөө баг нь ирсэн. За. Эсвэл хэмжээнийхээ ажлууд байна. За. Эдгэрийг хэзээ дуусгаар байна араамаа өсөрч. За бид тэд ямар ч нэг 7 сарын 18-наас нэг 20-ны хооронд ерөөдөө дуусна гэсэн. Араамаа өсөрч. Гадны төлөвлөлтөд ажиллаж байгаа тийм. Нийт одоо араамнууд юу? Тэгээ нийт 10 байгаа тийм. Хэд цаг хүртэл ажиллаж байна орой? За ерөөдөө одоо ингээд гэрээ тасраад нэг 9:30-аас нэг 9:40 хүртэл одоо ингэ хийгээд ингээд ажиллаад тэгээд өгөөрэй. Хэдэн хүн ажиллаж байна? За одоогийн байдлаар бол яг өдөр яг бүтэн өглөөний ээлжнээс болохоор нэг 25-аас нэг 26 хүн зөвхөн угсралтай ажилтаа явж байгаа. За орой болонгууд бид илүү цаг хийж сунж ажиллаж байгаа ажилч маань нэг 10 10 гаруй хүн ажиллаж байгаа. Дотор засаг өдөр буудлаа. Аа, дотор Засгийн болохоор 6 цагтай бууж байгаа юм байна. Бид ажиллаж байгаа юм байна. 6 цагтай буу. Өглөө хэдээс эхэлдэг. Өглөө нэг 8-аас эхэлж байгаа юм байна. Бид хэдийн ажилдаа өглөө 9-өөс орой 6 аль хүртэл. барилгаас дотор өсөрч. За зон C зон зон C болон C дээр бол дотор тастай орсон. Цаашаага болонгууд ветеринарын дотор тас дотор тастай орсон. Ерөнхийдөө тэр зүүн жигүүрийн дөрвөн барилга руу ямар ч гэсэн орсон байлаа. Зэрэг- болон таван барилга руу зэрэг баг. Зэрэг орчихж байгаа тий. Материалуудынхаа бэлтгэлийг гадаанаа хийгээд дотор нь оруулаад тэгээд тэмдгүүл ажилласан. Дотор хаана хийх юм бэлээ те? Тийм дотор хан тусгаарлалтын ханнууд тэр сенсор юмнуудаар тэр хэсгээр буулгаад тавьсан. Одоо нөгөө араам цангилах ажлууд ирээд явж байна. Та нар бол дандаа монголчууд байгаа. Тэгээ бид хэд монголчууд энэ Импик гэдэг компани байгаа. Тэгээд энэ барилгын шат чиглэлээр оюутлууд бас 7-оос 8 жил ажиллаж байгаа. Тэгээд цаашаа энэ хотынхаа компанийнхаа төсөл ороод ирсэн. Та нар тэгээд 7 сарын 21-ний хугацаанд амжихаар байна. Ер нь бол амжина гэж ерөөхдөө төлөвлөгөөгөө гаргацсан байгаа. Тэгээд одоо тэрэндээ хүрэхээ гэж ажиллаж байна. Ер нь хүрэхээр харагдаж байна. Хугацаа хоцорсон юм байгаа. Хугацаа хоцорсон юм нь бол гайгүй. Ерөөхдөө хамт дагаад ерөөхдөө 7 сарын 20 гэхэд юм ер нь бүх юм маань ерөөхдөө чиглэл ороод ажиллаж байгаа. А би яг зориуд зүгээр бас ажлын цаг дууссан. Одоо ч орой хэд болж байна? 9 сар. 9 цаг 10 минут зүгээр хэнд ч хэлэхгүйгээр бас ажлын гүйцэтгэл 9 цаг 10 минутанд ер нь ямар байна гэдээ шалгаж явъя. Оо за за за. Тий. Сая ажил дээр тэгээд ажил ямар байна вэ? Ямарсан Энэ замын ажлынхан бас явж байгаа юм байна. Гадна фасадныхан хэрэгтэй явж байгаа. Тэгээ замын ажил нөгөө нэг бидэд өнөөдөр ингэж илүү сунж ажиллаж байгаа. Одоо энэ голын хэсгүүдээр маргааш асфальт авах байна. Асфальт авах. Тэгээ асфальт авахаас өмнө бидэд нөгөө орох машиныхаа access-тай холбоотойгоор бас нөгөө боломжоо ашиглаад ерөөдөө ажлуудаа хийгээд явж байгаа. Нөгөө тэр тэр ажилтай холбоотойгоор. За ойлгохгүй.